Өндөр сүрлэг уул хайрхан, өвч сахулга ой шугуй, уудам саруул тал нутаг, урсгал тунгалаг гол мөрөн. Ганган байгалаасаа уран бүтээлийн мэдрэмж авч шуумал урлагийн урт аянд мэрийсээр яваа энэ эрхэмийг төмөр гэдэг. Хорчин нутгаас нь хотод ирэхэд бол бүр ч одоо шуумал сурна гээд ирсэн ба. Ингээд 94 оноос багш их сургуульд үндэс багшийн дор суралцжээ. Энэ Түрүүнүүдааны одоо загвар хийсэн шүү дээ. Түрүүнүүдааны бүтөөл. Энэ бүтөөл одоо 30 жил болж байна. Яг сайн 30 жил болж байна. Одоо өнөө туристийн бас нэг тийм нэг борогжин бодол мэр болоод юм нэ тэр нэг ойлгомжоо бас нэг жилийн онцлог байна. Хорчин нутгийнхаа элэгнээс өсөж өндийсэн Төмөрөө маань өөрийн дур бахтай уйлсынхаа төлөө 30 хавар намрын турш даруй овор даамгай зоригоор хичээн зүтгэж харвасан сум шиг буцалтгүй мэрийж явна. Түүний урдам уран ухаанаар шингээз шуусан олон сайхан уран бүтээлүүд нь тал нутгийн соёлоос дэлхийн соёл хүртэл өргөн дэлгэр уулгийг өвөрмөц мөртөө урлаг уялдуулснаараа онцлог болж дэлхийн хүмүүсийн өндөр үнэлгээг олсоор байгаа билээ. Миний чөтгөр үзүүлж коллежи өнөөдөр бол ман ишүүяны юм даа тэр зү нэ байх юм. Энэ чинь лам байсан нь хараад тэр юм лам нь туурчмал юмсан. 84 хүрээд бас ном бичсэн чинь сэтгэл бодлороо одоо чиний болсон тэр нэг тэрнээ үйл ажиллаг тэрнээ хийсэн зүтгэл нэр үжиж яагаад тэрнээ ингээ өмнө ямар орчинд байсан тэр нэг орчноор нь очиж хийж та. Өвөр Монголын буудлын хоёр дахь удааны ийм засалд бол хийсэн. Дөрвүүжтэн хаан гээд болоод барс арслан болоод тэр лууг нь бол ийм ачирсангүй. Энэ дотор бол яханда юм дөрвүүжтэн бол луу нэг луу бар бол хаан гээд арслан энэ бол өмөлийн товруу тэгж хийсэн. Бол жон цаав. Энэхүү олон гайхалтай уран бүтээлүүд хаана нэг газар сүндэрлэж байгааг та харсан байж магад. Эдгээр бүтээлд Төмөрөө багийн уран гарынх нь хүч хөдөлмөр болон уйгаагүй их ухаан санаа шингэж байгаа юм. Чармайлаг хүний гомдоохгүй гэдгээр Төмөрөө гуай улс орны олон олон шагнал медаллаар энгэрээ мялалгаж явсан мөртөө нэгэн үеийн тэнгэрэлэг хөвгөн зэрэг зарим бүтээлүүд нь дэлхийн алдартнууд хураан хадгалсан байдаг. Нутгийн онцлогтой, энэ бол өврийн үндэстний онцлогтой. Өнөөдөр бол 30 жилийн хурамдлаар бол ярин бүтээл гарч байна. 100 илүү бүтээл байна. Энэ нь бол одоо дараагаар бол яханда нэг өврийн үзэсгэлэн гаргамуу энэ бол одоо нэг ажиллах бэра нэг технологи нэг бүтэн нэг юм хийх юм уу.